Сайн мэдсэн үзэгчдээ амралтын өдрийн мэндийг өргөн төвшүүлье. Бям гараг бүр өнгөрсөн хот болж өнгөрсөн онцлог мэдээллүүдээс таймл үргэдэг 7 өдрийн тоо мэдээлэл хөтөлбөрөөр эхлүүлж байна. За өнгөрсөн хот орнууц болж өнгөрсөн онцлог мэдээллүүдийг одоо та бүхэнд хүргэе. Өнгөрсөн хот болж өнгөрсөн зарим үйл явдлын мэдээллийг цөөн үгээр хүргэж байна. Орхан аймгийн цагдаагийн газар болон прокурорын газар хамтран мөрөгчлөө хоногт гинтергээс урдчсан сэргээлэх уулзалтыг Монгол Улсын сургуулийн оюутнуудын дунд зохион байгууллаа. Тус улсын зорилго нь оюутан сурагчдыг гинтергийн зөрчлөөс урдчсан сэргээлэх, сургуулийн захиргаа, хууль цагдаагийн байгууллагатай уялдаа холбоотой ажиллахад оршиж байгаа гэдгийг онцлсан юм а. Жил бүрийн 10 дугаар сарын эхний 7 хоногийг нийт яху үйлчлэгийн баярын өдөр болгон тэмдэглэж ирсэн. Энэ жилийн хувьд Монгол улсад нийт яху үйлчлэгийн өсөж хөгцсөний 82 жилийн ой тохиож байна. Мөн Эрдэнэ хотод өсчин гол сэлчтийн албаа үүсгэн байгуулагдсны 17 жилийн ой баярыг өнгөрсөн 7 хоногт Орхан аймгийн өсчин гол сэлчтийн холбоо тэмдэглэн өнгөрүүллээ. Монгол улсад телевизийн урлаг үүсч хөгцсөний 46 жил ой, чөлөөт уран бүтээлийн амжилт эзэг үүсгэн байгуулагдсны 9 жил ой тохиолдолон амжилт эзэн нэрэмжит спортын тэмцээнийг өнгөрсөн оногт хил мэдээллийн байгууллагуудын уран бүтээлчдийн дунд зохион явууллаа. Энэхүү гар бөмбөгийн тэмцээнд 6 баг тамирчид оролцсноос Дэв Арав телевизийн хамт олон багаараа тэргүүлж 1-р байрын эзэд боллоо. Эрдэнэ дулдрээс уламж толгон зохион байгуулдаг спортын томоохон наадам болох дүрслэлт тэмцээн өнгөрөгч амралтын өдрүүдэд сэлэн амралтын базнаа амжилттай зохион байгуулагдаж өнгөрлөө. Энэ жилийн дүрслэлт тэмцээнд нийтдээ 27 цэх хэлцгийн 210 гаруй баг тамирчид хурд хүчээсэрч шилдэгүүдэд тодруллаа. Жил бүрийн 10 дугаар сарын эхний өдрүүдэд намрын ногоон өдрүүд үзэсгэлэн худалдаа Орхан аймагт зохион байгуулагддаг лээ. Тэгвэл энэ жил 11 дахь жилдээ нээлттэй хийсэн намрын ногоон өдрүүд үзэсгэлэн ярмаг найрамдал талбай дээр нээлттэй хийж 3 өдрийн турш эрдэмтчүүдээ шинэ ногооны дэжийг өргөн байлаа. Орхан аймгийн хуамын хэмжээнд хийсэн судалгааг үндэслэн хуулинд зааснаар архитектурын хундагаар үйлчлэх цэгийг 211 байх ёстой гэж заасан байна. Гэтэл өнөөдрийн байдлаар манай аймагт архитектурын хундагаар үйлчлэдэг аж ахуй нэгж байгуулгын тоо 452-т хүрсэн байна. Эхний мэдээллийг бид өнгөрсөн онд болж өнгөрсөн судалгааны ээлж зөвлөлийн хурлаас бэлтгэсэн байна. За өнгөрсөн оны пүрэв гарагт судалгааны ээлж зөвлөлийн хуралдаан хуралдаж үндсэн 4 асуудлыг авч хэлэлцсэн юм. За хүүхэд залуучуудын театрын доктортой үйл ажиллагааны менежментийг сайжруулах, за мөн арга хэмжээний талаар түнчлэн хүүхдийн орны дэргэд хүүхдийн үндэсний дуу бичгийн чуулга байгуулах. Дээр нь хоёр дахь томоохон асуулт нь төв цэнгэлдэх хүрээлэн болон бурхан багшийн сэрэг дүр зөвлөлийн цаашдын ашиглалтын талаар гэсэн чиглэлүүд дээр судалгааны ээлж зөвлөлийн хурал болж өнгөрсөн. За ингээд хуралдаанаас авсан мэдээллийг одоо та бүхэндээ тайм хөтөлбөрийнхаа эхэнд онцлон өргөж байна. Зөвлөлийн хурлын эхэнд оруулж ирсэн асуудлууд нь бүгдээрээ урлагийн салбарынхантай холбоотой зөвлөлд багтаж байсан юм. Хүүхдийн орны төвшиглэн байгуулах гэж байгаа хүүхдийн үндэсний дуу бичгийн чуулгыг тойрсон асуудал хурлын танхимд сууж байсан зөвлөлийн хурлын гишүүдийн уур бухимдлыг баггүй барсан юм. За гэхдээ эцсүүлд нь зөвшөлдсөд хүрснээр уг асуудлыг шийдвэрлэхээр асан. За хүүхдийн соёл хүмүүжлэлтэй холбоотой уг асуудлыг түгээгээр нь оруулж иж байгааг мөн баггүй шүмжилж байлаа. За чуулга гэх том бүтцийн асуудлыг аймаг дангаараа шийдэх зарчмын хувьд байгаа юугүй юу гэдэг ч гэсэн халуухан шүмжлүүч гэсэн өрнөж байсан юм. За инснэрээ төслийг оруулж ирэн төсөв нэгсэн мэрэгчлэнгүүд энийх хүсэнд асуултад болсан. Харин тэд асуудлыг өөрөөр харах хэрэгтэйг сануулж нухацтай тайлбарласныхаа ачаар хүүхдийн үндэсний дуу бичгийн чуулгад зарцуулагдах 24 сая төгрөгийг батлуулахар алсан юм а. Үгүй бодоо хаадах чинь ерөөсөн Улаанбаатарын хүүхдийн тэгвэл үндэсний чуулга байгуулах тухай шийдвэрийг засаг дарга гаргах гэх юм уу эсвэл өрхийн гаргах хэрэгтэй. Эндээр бас хэрэгжилт асуудал байна. Өөрийгөө чуулга ч гэдэг юм уу Булган аймгийн Өвчин Травын театр гэх юм бол аймгийн засаг дарга соёл спорт аялал жуулчлалын сайттай зөвшөөрлөж чад та захирамжаараа байгуулах хэрэгтэй. За тэгвэл чуулга байгуулах захирамжаа гаргачихад дараа нь ийм захирамж гаргасаа үнэ үндсэндээ энэ хамтлаг одоо энэ чуулгын өвчнээ асуудлыг шийдэх асуудалтай юм. Аймгийн эмнэлгийн болон тэр үйлчлэгчдээ шийдвэр гаргахдаг үеийн саналтай. За тэр нөгөө төрөл болтол асуудалсан нөгөө хүний орон тооны асуудал бол хүүхдийн ордны орон тооны асуудыг ирэх оны төлөвт нэмэх гэж асуудалтай дуртай асуудал шийдэх гэж байна.
Засалгын зөвлөлийн хурлаар хэлэлцсэн дараачийн асуудлаа түүцэнгэлдэх хүрээлэн болон бурхан багшийн сэрэг дүрийн зохицуулбарыг менежментийн хувьчлалд оруулах санал нь хуралд орж ирсэн хамгийн анхаарал татсан сэдэв байсан юм. Түүцэнгэлдэх хүрээлэнгийн цаашдын хувь зээг хэрэгхүү гэдэг томоохон асуудлыг аймаг өөр зарчмаар шийдвэрлүүлэхээр ийхүү саналыг засалгын зөвлөлийн хурал дээр оруулж ирлээ. Ингэснээр холбоотой хууль тогтоомжид заасан төрийн зарим үйлчилгээг хувийн хөвшөлд шилжүүлэх ажил энэ хоёр том объект дээр хэрэгжих юм а. Ингэхдээ баг зэргийн ялгаатай гэдэг асуудал орж ирсэн ажлын хэсгийн ахлагч аймгийн засгийн орлогч их бот онцолж байсан. За түүцэнгэлдэх хүрээлэнгийн менежментийг орхон аймгийн хэмжээнд зарлахаар эцсийн шийдвэрийг нь гаргаад байгаа. Уг асуудал багц шүмжлэгч мөн дагуулад гарсан юм а. Миний бодож ирснээр бол энэ эрдэнэ тат бас нэг бүхэл бүтэн барилга байгуулагчтай боллоо гэж бодож ирсэн. А тэгээд одоо иймэрхүү хэлбэрээр явж байгаа нь бол одоо тэгээд хүмүүсийн асуудал их энэ тал дээр бол ер нь тодорхой ойлголтгүй байна. Яагаад ингэж хөвчлөх гэдэг вэ? Яачихсан юм? Ямар болох гэдэг вэ гэдэг тэр юм дээр бол одоо тэгээд дараа нар өөртөө шийдэж байгаа юм. Тэрнээс энэ тал дээр бол ер нь хэтийн төлөв бол 16 оны мөрийн хөтөлбөр юм уу энэ дээр яхад Эрдэнэ тат бол иж өрнө юм спортын байгууламж нэмэгдээд 2-1 заалтаа байсан. А энэ дээр өргөтгөөд одоо энэ чинь өвлийн спорт, нийтийн спорт ингээд төрөл бүрийн тэгээ хөл бөмбөг, коке, өвлийн спорт ингээд бүх төрлөөр ашигласан шүү дээ. Спортын хөнгөн атлетик гэдэг тэр чинь зөвхөн наадмынх биш гэж энэ яасан баг. Тэгээд энэ ямар учраас ийм зориултаар орж иж байгаа эсвэл ард нийтээс санал асуулга яваад ингээд хөвшөлтөхээр болсон юм уу? А ямар учраас яасан гэдэг юм бол би газрын даргын хувьд бол энэ стадионы хувьд бол ер нь нэг хөвчлөл гэсэн л юу байгаа. А эсвэл хөвчлөх гэж эсвэл менежмент төлгөө олсруулж бид нарыг ажил хий гэж ийм юм маань болсруулах гэж ойлгож ийсэн. Тэгсэн чинь сүүлдээ хөвчлөл болсон. Тэгээд энэ хөвчлийн талаар бол би мэдэх юм байх. Энэ төсөл бол 100% хэлчихгүй байна. Яагаад гэвэл энэ спонсор мөнгө олно гэж байхгүй. Хөвчлөлт талхуу одоо энэ чинь үйл ажиллагаа явагдах учраас энэ бол маш төв хөвчлөл байна. 50% нэг өмчлөний хөвчлийн үед ингээд байрлах нь ямар үлдээ дараа юу гэх юм яаж өвчтэй ямар ч тооцоомж байхгүй. Хоёрдугаар энэ стөнийг бол ягаад ч хөвчлөж болохгүй. Өвчсөн одоо ямар ч орон байхгүй, ямар ч аймаг, манай аймаг гэсэн ямар ч аймаг сум байхгүй. Энэ бол бидээс хөтөхгүй зүйл. Нийгэмд стөөр мөнгө олон жилээс байдаггүй учраас хөрийн аж ахуйн нэгжүүд энийг бол хизээж авахгүй. Энийг харин цаашд улсынхаа хэвээрээ байлгаад цааш төлөвлөгөөг олсруулаад одоо ямар ямар спортын ард хэмжээг явуулж байгаа юм бэ? Гүйлтийн замаа тавих юм уу? Энэ чиглэлд л чиглүүлж өгье гэсэн юм уу? Спортын нөө тийм бодлоо. Тэр энэ стадионы асуудлыг би зүгээр энэ таны манай урлагчдаараа танилцуулсан тогтвортой үйл ажиллагаа явуулах менежментийн багийг хангын шатгаруулъя гэж байгаа болохоос биш. 51% нь одоо өмчлөөд хувь төгчих тийм хинч ирээгүй. Та нар буруу мушгил ойлгодог. Буруу ойлгоод байна уу эсвэл санаатайгаар мушгин гойлоод байна уу? Ийм асуудал. Яагаад гэхээр энэ чинь зөв ажиллаж эндээс зөв менежмент явуулж мөнгө төгрөг тодорхой хэмжээгээр олддог. Ядахтай жилдээ нэг удаа тэр наадмынхаа өмнө бодог төгчтэй тэр мөнгөний өөрт нь олцдог ийм байгууллагыг олон их санаа байна. Түүнээс шинийг дараад хэн аваад явах юм? Хэн үүрээд явах юм? 49%, 51% хэн үүрээд явах гэдэг? Хэн төгөх гэдэг вэ? Тийм байхгүй шүү дээ. Хөгжлөх нь ихээр зэрэг л одоо ингээд нэг санын төрийн өмчлөгч хүн төгөх гэж байгаа гэсэн ойлголт. Тэгж ойлгуулахыг хүсдэг, ингэж ярьдаг болтууд бас байна. Тэгэхээр ажилтаа сайжруулахыг ингэж ярьж шттэ. Эндээ санаа бодлоо уралдуулъя гэж. За харин бурхан багшийн сэрэг дүр төсөлбөрийн асуудлыг улсын хэмжээнд тэр бүхэл олон улсын хэмжээнд зарлана хэмээ мэдгдсэн. За хурлын зарим гишүүн төцөнгөлдөх хүрээлэнгийн 70 га газрыг тэр өөртөө авч үлдэх хэрэгтэй. Тэнд спортын олон байгууламж баригдах төлөвлөгөө бий гэдгийг ч санаасан. Харин бурхан багшийн сэрэг дүрийн хувьд менежментийн зарыг явуулахдаа газартай нь хамт зарлаж яж хөрөнгө оруулагч хувийн хвшлийн татхыг онцолж байсан юм. За ийх орхон аймгийн томоохон өмч хөрөнгөд тооцогдох. За нэг өөр хэлбэл 9 тэрбум төгрөгийн 2 том объектийн цаашдын хувь зээг шийдвэрлэх чухал гэж хэлж болох шийдвэрийг энэ удаагийн судалгааны зөвлөлийн хурал дээр хэлэлцэж эцсийн байдлаар шийдвэр нь гарахаар тогтлоо. За өнгөрсөн оны 4-р өдөр хуралдсан судалгааны ээлж зөвлөлийн хуралдаан дээр бол яг энэ томоохон хоёр одоо объект бол буюу за Орхон аймгийн хувьд бол бас маш том хэмжээний хөрөнгө оруулалт хийгдсэн энэ хоёр газрыг цаашдын хувь зээг бол хэрхэн шийдвэрлэх вэ гэсэн энэ асуудлыг бол бас зөвлөлийн хуралдаан дээр их оруулж ирсэн байгаа.
За дараагийн онцлогч байгаа мэдээлэл бол өнгөрсөн 7 оногт Америк эдийн төлөвлөгчдийн хурлын төлөөлөгчдийн баг эко орол дээр ажилласан. За гэхдээ Монгол Ардын намын цөөнхийн бүлгийг одоо төлөөлж байгаа 7 төлөөлөгч эко оролын үйл ажиллагаатай танилцсан юм а. За өнгөрсөн 7 сард мэрэгжлийн хэлтийн газрын унсын байцаагч эко орол дээр ажиллаж 17 зөрчил бүхий одоо дүнэлтийг гаргасан им мэрэгжлийн хэлтийн газрын унсын байцаагчийн дүнэлтийг бол гаргаж үйл ажиллагааг нь зогсоосон. За энд болоод Монгол улсын стандартад нийцээгүй одоо зүйлүүдийг ашиглаж байна гэсэн юм томоохон зөрчил байгааг энхүү одоо дүнэлтэндээ бол дурдж өгсөн. За яг энэ дүнэлтийг барьсан одоо Монгол Ардын намын цөөхөн бүлгийн 7 төлөөлөгч өнгөрсөн 7 оны мигмор гарагт эко орол дээр ажилласан. За ингээд мэрэгжлийн байгууллагуудтай уулзаж мэрэгжлийн хэлтийн газраас гаргасан энэ дүнэлтийг бас тодруулж өгөөч гэсэн юм альбом үсэлтийг бол тавьж эко ороллын үйл ажиллагаатай танилцаж өөрсдийнхөө санал бодлыг за мөн багхгүй бас төрчил дутагдал байна гэсэн энэ зүйлүүдийг бол энэ удаагийн одоо очиж танилцсан энэ үйл явцтай бол дурдж хэлж байсан. За ингээд газар дээрээс нь бэлтгэсэн одоо тухайн үед сурвалж та бүхэндээ хүргэсэн мэдээллийг 7 оногийн тойм онцолж байна. За энэ мэдээллийг бид өнгөрсөн 7 оногийн мигмар гарагт үзэгчтэй оролцсон орон мэдээгээр хүргэсэн байгаа. Эрдэнэ дотноос өндөрлөн басаж байгаа эко оролын загварын байшингууд эхнээсээ ашиглалтанд орж иргэдэд танилцуулагдахад ойрхон ирсэн байна. Их бүтээн байгуулалтын түвшинд хэрэгдэж байгаа эко оролыг тойрсон онцгой мэт олон асуултуудыг мэрэгжлийн хэлтийн газрын улсын байцаагч санж мэтв өнгөрөх 7 сард эко орол дээр ажиллахдаа гаргасан байх юм а. За төвшөд дотоодуудыг ил гарган тавьж дүнэлтээ хийсэн за мэрэгжлийн хэлтийн газрын улсын байцаагчийн дүнэлтийг барьсан Монгол Ардын намын цөөнхийн бүлгийн төлөөлөгчд өнөөдөр эко орол дээр ажиллаа. Хамгийн гол нь дүнэлтийн улмаас эко ороллын ажил хэсэг хугацаанд зогсож эргээд хөт удалгүй ажиллаа эхлүүлсэн. Энэ мэдчилэн мэрэгжлийн байгууллагаас гаргасан дүнэлтээс олбаасан асуултуудыг дэлгэн тавьхаар амиг эрдэнэ төлөөлөгчдийн хурлын Монгол Ардын намын цөөнхийн бүлгийн төлөөлөгчд эко орол дээр ажиллаж өөрсдийнхөө байр суурийг илэрхийлсэн юм а. Тэрэс мэрэгжлийн хамтад өгүүлсэн юм төрч өөрөө ч байхгүй гэж болох уу? Надад бол актнууд нь бол байгаа. Тэр яг шинжилгээний бичиг тэр гарсан зөрчлүүдийг илрүүлж нөгөө нэг албан ёсоор баталгаажуулаад явуулсан бичигээр нь бол байхгүй. Тухайн үед нь манай нар ингээд шалгаж ирсэн. Шалгасан баримтын дагуу бид нар ийм ийм материалуудыг бүрдүүлж өгсөн гоо. Яг мэрэгжлийн хүмүүс нэрэд бид нар дээр одоо 7 хоног 14 хоног нэр шалгадгийг. За энэ мэрэгжлийн хэлтээс бусад байгууллагаас өрсөн дүгнэлтүүдэд танах юу хийвэ гэдэг. Эний дагуу бол холбогдох баримтнуудаа бол яг нэ байлга захиалагч аал болон холбогдох мэрэгжлийн хүмүүстээ бол гаргаад өгсөн баг. Одоор бол яг компани удирдлага маань одоо гаргалга байна. За яг мэрэгжлийн зүгээс бол одоо маань инженер Насанбат гэж юм байна. Тэгээ энэ яг ямар чиглэлээр юу хийх гэж байгаа энэ дээр засвар юу хийсэн зөкснөөр хариулт өгөх байх та. Геологийн дүгнэлт гаргаагүй байгаа тухай. Геологийн дүгнэлт гаргуудаагүй мөртлөө таны шугам дотоод байшингаа барьчлаа. Одоо эндээс гарсан эрсдэл гарвал яах вэ? Энд дээр ямар нэгэн тийм одоо тав хүн шинжилж өөрчилж янзалсан ч гэдэг юм эсвэл одоо хийгдсэн зүйлүүд байна уу? Тэр олоо шугам дотоогүй гэдэг асуудал яг энд бол яригдаагүй л тэр хотод очиод тэр захирамжаа өчөж өгөхдөө тгийж бичиж өгсөн юм лээ. Тэгээд олоо шугамыг бол анх инженер геодезийн компаниар манайх татуулаад акт үгийн үйлдэлүүдээ бүгдийг гаргуулсан баг. Альва ажилд муу муухай хийгдээ дуусны дараагаар бид өнөөдөр энэ дээр юм яриад бол бидний ажил ард түмний дунд бол энэ ажил төрөлд бол хэн хэнтэн тусгүй. Энэ засгийн газрын энэ орон нутгийн засгийн тамгын газраас одоо энэ хийж байгаа ажилд өнөөдөр бид бас зөв дэм үзүүлэх үүднээс өнөөдрийн ажлын мэн зорилго явж байгаа. Тэгээд алдаа оноо гарахаас урьдчилан сэргийлж одоо бас буруу зөрүү юм хийгдэхээс бид урьдчилан сэргийлэх үүднээс хийж байгаа. Тэгээд танаа энэ ажлын явцтаар бас халуухдах мэрэгжлийн байгууллагын одоо хэн шалгалт хийгдэж энэ үнэлгээ гарсан энэ зөвхөн одоо дүгнэлт гарчаад энэ дүгнэлтийн дагуу ойлгохтой би одоо өнөөдөр 7 сарын 19 гэдэг бол бас одоо багхгүй хугацаа өнгөрсөн байна. Өнөөдөр энээс хойш одоо хийгдсэн бүх ажилчин өнөөдөр бидний урд ууг нь одоо ингээд ийм ийм хариулт өгсөн, ийм ийм арга хэмжээ авсан, ингэнт хийсэн, сувгчлалыг нөхөхийг бид ингэж одоо сувгчлалаа тодруулаа, ингэж халаалтаа тодруулаа. Тухайлбал халаалт гэхдээ өнөөдөр халаалт бүтэн эргээ явах ёстой байтал доогор нутсын татаал тийм ээ явж яах гэсэн сувгчлал байхгүй
талаас тавигдаж гин гэсэн одоо тэр газрын үнийн хөлбөлтийн төвшнгээс дээр тавигдаж гин гэсэн гих мэтчлэн олон одоо зөвлөлүүдийг мэрэгжлийн байгууллагын хувьд энэ дэр дүгнэлт гаргасан. Тэгэд энэ ажил маань бидний нэг нь асуусан болж нэг нь хариулсан болж ингэж одоо өнөөдөр энд бидний ингэж ярилцах юм бол энэ ажлын бас үр дүн бол муу байна аа, муу гарнаа гэж би бодож байна. Бидний энэ хийж байгаа ажил бол бас ард иргэдэд их зүг үнэн зөв бодиттой мэдээлэл өг. Мэдээж Эрдэнэ дотод баг сүүлийн хэдэн жил байгуулагдаж байгаагүй томоохон бүтээн байгуулалтын ажил явж байгаа. Энэ бол чанартай сайн ард иргэдийн хэрэгцээ шаардлага хандсан ийм юм байна гэж төсөж байгаа. Тэгэхээр та хэд бол маш ажил хийгч байдаг хэрэг бас их та хэд албаны эндээс бол их олон үзэгчд манай Эрдэнэ ард иргэд мэдээлэл авч байгаа ш. Тийм учраас тэрийг сайн бодолцож ярьж юмнуудаа сайн ярих хэрэгтэй. Зүгээр нэг талд нь гараад нэг талд нь нэг хэсэг нь гараад яваад байгаа юм бол ерөөсөө байхгүй. Аль болох чанартай зүг зүгтэй барилга болчоосо шин технологид байгаа юм маань бүр тухайлбал зарим улсууд маань баян өндөр сумын иргэдийн урлагийнх нь ч байдаг юм уу. Манай зэрэгчийн ард хөгжлийн бодлогын хилц Сүхбаатар аймагт өөрсдөө бүр биеэр явж тэр хийгдсэн ажлуудаа танилцлаа. Улаанбаатарт хийгдсэн ажлуудаа танилцлаа. Энэ дээр барилга барих компани гэхэд шалгаруулахад юу ямар байдлаар шалгаруулж хандах уу гэдэг байдлаар Улаанбаатарт иргэдийн оролцоотой барилгын байгууллагуудын оролцоотой экскурс явуулж бас үзүүлж харууллаа. Харамсалтай нэг барилга гүйцэтгэх компани сонгон шалгаруулаад ирэхээс нэг ч компани ирээгүй, хоёр удаа энэ дээр зарласан. Гурав дахь нь энэ Монгол Дайвин компани дүнгэж орж ирж бид нар тодорхой хэмжээний буултууд шат шаттай хийж авсан байгаа. Уг нь бол үнийн дүнгийн аль болох хямдхан байлгач гэсэн энэ талаасаа тендерүүдээ явуулсан байгаа. Тэр материалууд байж байгаа. Уг нь хангалттай хугацаа өгөөд явсан боловч энэ жилийн барилгын ажлын төлөвлөлттэй холбоотой юм шиг байна. Тэгээ барилгын материалын үнийн зах зээлийн болж байгаа процесстэй холбоотой юм шиг байна. Хэрэвсэ компаниуд ирж оролцож чадаагүй юм аа. Тэгээ ийм л тайлбарууд байна те. За банкны хугацаанд асуулт хариултад үргэлж ирсэн. За мэрэгжлийн хэлтийн газрын улсын байцаагчийн гаргасан дүгнэлтээр бол эко орол дээр ноцтой гэх 17 зөрчил гарсан. Эдгээр зөрчлийг арилгахын тулд ямар ажлууд хийгдсэн гэдэг нь өнөөдөр байдлаар тодорхойгүй. Харин цаашид эко орол дээр зөрчил төлөвлөлт гарахгүй гэх баталгаа үндсэндээ байхгүй байгааг төлөөлөгчид нэгэн дугаар хэлжсэн юм аа. Хамгийн гол нь анх оршин суугч иргэддээ ярьж хэлж байснасаа дисор сонголтоор байрлаж байгаа гэх тус хороолын анхаарал татаж байгаа бас нэгэн зүйл нь гадны инженерийн шугам хоолой. Учир нь гэвэл Монгол орны хүснэн дээр анх удаага бууж байгаа гэх стандартыг эко орол дээр үндсэндээ туршиж байна. Энэ мэдчлэн эко оролыг тойрсон эдрэт зүйлүүд үргэлжилсээр байна. За Монгол ард намын цүнхэн бүлэг эко орол дээр ажилласныхаа төгсгөл ийм хариултыг бидэнд өгсөн юм а. 7 сард мэрэгжлийн албаны ерөнхий газрын ахлах байцаагч санд ахлах байцаагчийн санж мэтгүү гэж хүний одоо гаргасан дүгнэлтийн дагуу бид нар яг газар дээр нэж үзэж танилцъя гэж бодлоо. Үзэж танилцлаа. Мэрэгжлийн байгууллагуудын хүмүүсийн бас хэлж ярихын ч гэсэн сонслоо. Энэ эко оролын 200 айлын барилгыг бид нар бас их сайхан Эрдэнтийн иргэдэд бас хүртээмжтэй чанартай тийм бүтээн байгуулалт болоосаа гэж бодсондоо өнөөдөр ирж үзэж харж байгаа юм. Харамсалтай нь бас жоохон өчр дутагдталтай асуудлууд байна. Өнөөдөр одоо мэрэгжлийн үнэн нь бол одоо 2.9 тэрбум төгрөгийг туршилт хийж байна гэж одоо хэлж байгаа нь харамсалтай санагдаж байна. Энэ бол ард түмний иргэдийн одоо кармаас гарч байгаа мөнгө. Энэ мөнгөөр одоо 2.9 тэрбум төгрөгөөр 14 га дээр туршилт хийж байна гэж одоо тайлбарлаж өгөх нь хэмзэг байлаа. Эмзэг санагдаж байна. Ингээд туршилт хийж байгаа бол үнэхээр харамсалтай санагдаж байгаа. Ягаад гэвэл энэ инженерийн шугам шүлжээнийх нь одоо хийж байгаа материалууд нь Орхон аймаг Монгол улсын хэмжээнд стандартад бүрдэгтэйгүй, гарал үүслийн гэрчлэгээ байхгүй ийм л одоо материалаар хийж байна. Энэ нь одоо үнэхээр энэ эко оролын ирээдүй ямар байх вэ гэдэгт их санаа зовоочтой одоо асуудал болж байгаа юм байна. Та хүн зүгээр харж байгаа. Энэ одоо бохирийн хоолой, дулаан усных нь, цэвэр усных нь хоолой яг ийм байдлаар дулаалагдах юм байна. Ийм хөөсөнцөр, тэгээ гадуур нь зүгээр хэрэглэний скотчор ингээ скотчдсан баг. Тэгээ ганцхан одоо утас халаалдаг ийм утасл ингээд дагууд нь гэж байрлаж явах юм байна л да. Мэргэжлийн албаны төгөлтөн чи нэг өгсөн байгаа. Энэ халаалтын утасаар доор ажиж одоо бүгдэн ороох хэвээр гэж одоо дүгнэлт гаргасан ч гэсэн эдгээр одоо ингэж хийхгүй байгаа. Тэгээ энэ бол газар хөдлөлтийн одоо бүсэд байгаа нь инженерийн шугамжууд хөлдөж за осол гарах за яг эд хүүтний үйлрэл дээр иргэдийн тав тухайлдагдах тийм нөхцөл байдал үүсгүүдэг гэдэгс манай намын бүлгийн одоо бас төлөөлөгч зөвлөхөөр санаа зовж байна. За энэ өнөөдөр их бүтээн байгуулалтын түүжиг хийж байгаа эко орол дээр аймаг эрдэм төлөөлөгчдийн хурлын Монгол Ардын намын цөөхийн бүлгийн төлөөлөгчд үйл ажиллагаатай танилцлаа.
За энэ хүү эко оролт дээр Монгол Ардын намын цөөхөн бүлгийн 7 төлөөлөгч очиж ажилласан. За тухайн энэ мэдээлэл бол үзэж та бүхэндээ хүргэлээ. Ингээд дараагийн онцлогч байгаа мэдээлэл бол Баяндуур сумын засаг дарга Баасанжав өнгөрсөн өнөөхдө Сэлэнг аймгийн Баруун Бүрэн сумд ажилласан мэдээлэл хүргэх гэж байна. За Баяндуур сумын сэдрага Сэлэнг аймгийн Баруун Бүрэн сумын сэдрагта уулзалтыг хийж за гэрээ хэлэлцээр байгуулахаар Сэлэнг аймгийн Баруун Бүрэн сумыг бол өнгөрсөн өнөөхдө зорьсон. За манай Орхон аймгийн хэмжээнд төршний модны хомсдол бол газар аваад байгаа. За ер нь одоо өвлжилтийн бэлтгэл ажлыг хангахад хамгийн их асуудал тавж байгаа зүйл бол төршний модны хэрэгцээ. За тэгэхээр төршний модны хэрэгцээгээ бид хэрхэх вэ? Яах вэ гэдэг бол бас сумын хөдөлгөө толгоо гашлахж бас тал талын арга хэмжээнүүдийг авч байна. За Булган аймаг бол ерөнхийдөө манай Орхон аймгийн гэр хорооллын ирээдүйд төршний модны хэрэгцээг бол 100% хангах боломжгүй гэдгээ бол мэдэгдэж. За гожингийн зөвшөөрлөг бол олсон. За гэхдээ энэ зөвшөөрөл бол аль хэдийн дуусчихсан. Тэгэхээр бид гарц гаргалгаагаа хаанаас гарах вэ гэдэг асуудал бол яг одоо тулгымдж байгаа. За ингээд Баяндуур сумын дарга өнгөрсөн өнөрт Сэлэн аймгийн Баруун Бүрэн сумын дарагтай уулзаж за гэрээ хэлэлцээр байгуулахар ингээд тогтсон. За энэ удаагийн одоо гэрээ хэлэлцээрт бол төршний модны хэрэгцээнээс гадна за манай аймагт одоо Баруун Бүрэн сум маань шахмал төвшийг бол нийлүүлэх боломжтой гэсэн юм байр суурь байгаагаа илэрхийлсэн байгаа. Ингээд газар дээр нь очиж манай телевизийн сурвалжлах групп мэдээллийг бэлтгэсэн. За энэ мэдээллийг одоо үзвчтэй хүргэж байна. За сайн намагч байна. Үйлчлэлтийн бэлтгэл ажил хэд явагдаж байгаа энэ үед төлөө төш бэлтгэх асуудал гарч ирдэг. Манай аймгийн хувьд газар нутаг багтай ойн нүүсгүй учраас төш бэлтгэх ажил жил бүр асуудал болдгоо. Ялангуяа энэ жил Булган аймаг манад нэгч төвшний ирэх үгүй гэсэн учраас бүрч хүнд байгаа юм аа. Иймээс өнөөдрийн хамтын ажиллагааны гэрээний нэг яригдсан чухал асуудал нь төш байлаа. Тус сумын хувьд 30000 гаруй хүн амтай тарайлангийн бүс нутаг гээгддэг. Яг одоогийн байдлаар орхон сайхан сумын модыг бэлтгэсэн байна. Тийм болохоор юуны өмнө төвшний модны нөөцөө тогтоогоод хідэн га газраас хэрэглээний мод бэлтгүүлэх боломж байна вэ гэдгийг судалсны үндсэн дээр газраа зааж өгөх ийм албан ёсны үйлчлэлтэйгээр гэрээ хэрэгжүүлэхээр боллоо. Улаан толгой жаргалын сумынхан, Баян өндөр сумынхан модны зөвшөөрөл тэндээс авчаад манай сумын нутгаас одоо бас мод бэлтгэхэд яадаг тийм ээ. Ийм одоо бас зурчил байгаад байгаа юм. Тэр энийг одоо албан ёсны болгоё. Яг энэ аваад байгаа газрын одоо нөөц юмнуудын тогтоогоод яг тэнд нь их хэдийн хэмжээний нөөц байна. Тэр нөөцөөс нь одоо бас Баян өндөр сумын иргэдэд олгож болох юм аа л гэсэн ийм л одоо гарцыг гаргаж байна. Тэгэхээр Баян өндөр сум Сэлэнг аймгийн Баруун Бүрэн сумтай хамтын ажиллагааныхаа гэрээн дээр өнөөдөр үзэглэлээ. Тэгэхээр хамгийн гол нь одоо цаг үеийн асуудал болсон төлөө төлшний асуудал. За тэгээ хамтын ажиллагаа цаашдаа юу яаж хамтарч ажиллах уу гэдэг дээр бид нэр харилцсан одоо ярилцсан ш төлөвлөгөө боловсрууллаа. Тэгээ энэ жилийн үед бол манай Баян өндөр сум төлөө төлшний асуудал дээр бас одоо зэрэгдэх сумдуудтайгаа яриа хэлэлцээр хийж хичнээн одоо бүх метр төлөө төлш Баян өндөр сумын иргэдэд төлөөний хэрэгцээг хангах боломжтой вэ гэдэг ажлуудыг бид нар хийгээе явж байна. За Баруун Бүрэн сумын хувьд бол одоо Эрдэнэ Баян өндөр сумд нийлүүлэх төлөөнийхөө нөөцийг тогтоож байна. Ингээд нөөц гараад ирэнгүүт нь бид нар Баян өндөр сум дээр Баруун Бүрэн сумын холбогд толсуудыг аваачаад сумынхаа иргэдэд тодорхой одоо хэмжээний төлөөний гоожинг одоо бичичих ийм ажил хийхээр одоо ингээд ярьчлаа. Түүнчлэн зөвхөн төлш бэлтгэх тал дээр хамтран ажиллах биш өөр олон зүйл дээр хамтрах боломж байгаа гэдгийг энэ үеэр хэлж байсан юм. Одоо өгцөн байж байгаа. Баруун Бүрэн сумд сум дундын ой анги байгуулагдсан байгаа. Дээр нь хөрөө арам ажиллаж байгаа. Тийм учраас энэ хөрөө арамнаас гарч байгаа одоо үрчсийг ашиглаад манай суман дээр одоо үрчсний одоо үрчсээр бүтээгдэхүүн хийх тийм үйлдвэр байгуулах боломж бол харин байгаа шүү. Тэгээд одоо шахмал түлшээрээ Баян өндөр сумынхныгаа хангах энэ боломж бол харин нээлттэй. За тэгэхээр бид Сэлэнг аймгийн Баруун Бүрэн сумаас бэлтгэсэн мэдээллийг дүнгийн сая хүргэлээ. За харин бид энэ хүн мэдээллийг бүгд найрамдах тухайд уулзаас бэлтгэн ирүүлсэн юм мэдээлэл байна. За Монгол хятадын хөл мэдээллийн 4-р форум өөр Монголын өртөө засах орны бугт хотноо болж өнгөрлөө. За тус форумд оролцохоор Монголын талыг төлөөлч 70 гаруй төлөөлөгчд хятад улсыг бол зорьсон байгаа. За тус форумд Эрдэнэ дотоос телевизийн салбарын 4 уран бүтээч маань оролцоод ирсэн. За тус зохион байгуулагдсан 4-р формоор дамжуулан интернетийн орчин дахь хөл мэдээлэл
мэдээллийн хэрэгслүүд сэдвийн дор 2.1 хил мэдээллийн салбарын хамжуулж өөрсдийнхөө илтгэлүүдийг тавьсан юм. За энэ форум бол бүтэн 7 өдрийн турш үргэлжилсэн. За тус арга хэмжээнээс бичиг сурвалжлагыг манай оргилц мэдээллийн хөтөлбөрийн мэдээний албаны зураглаач Бием Чахлан бэлтгэж ирүүлсэн байгаа. Энэхүү мэдээллийг 7 өдрийн тай мэдээллийн хөтөлбөр үзэгчтэй онцлон үргэж байна. За энэ удаагийн 4-р форум хэвлэл мэдээллийн шинэ хэрэгсэл, шинэ хамтын ажиллагаа, интернет сүлжээний эрэмдэх хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн хөгжлийн боломж өрсөлдөөн гэсэн сэдвээр болсон бөгөөд хоёр улсын хэвлэл мэдээллийн байгууллагын 70 гаруй удирдлагын төлөөлөгчид оролцож, дуршлаг солилцож өөр өөрсдийн гэсэн онцлог хэлтгэлүүдийг дэлгэн тавьсан юм а. За өмнө нь 3-р форум Монгол улсад зохион байгуулагдж байсан. За тэгвэл энэ удаагийн 4-р форум Хятад улсад зохион байгуулагдлаа. За тэгвэл дус форумд Монголыг төлөөлж Монголын сэтгүүлчдийн эвлэлийн удирдлагууд, мөн гишүүд, Монголын саятын албаа, Монголын сэтгүүлчдийн эвлэлийн орхон аймаг дахь салбар гээд олон салбарыг хамарсан хэвлэлийнхэн оролцсон юм а. За хурлын үеэр өвөр Монголын өвөт төс хорны ардын засгийн газрын хэвлэл зүүн албаны дарга бай юган амар таймнаар хөгжих мөрөөдөлт Хятад орны хувьд Монголын сэтгүүл зүүн салбар та хамтран ажиллаж байгаадаа баяртай байна. За хамгийн гол нь цаашдын хамтын ажиллагаагаа илүү өндөр түвшинд хүргэхийн тулд энэ формоос 2.1 зарим бодлогын шинжилэл арга замыг хайна гэж бодож байна хэмээн онцлон тэмдэглэлээ хэлжээ. За мэдээллийн хэрэгслүүдийн интернетийн орчин дэх өрсөлдөөний талаар Монгол хэсгийн сэтгүүлчид ийхүү анх удаага ярилцсан юм а. 2.1 иргэдийн төр мэдээллийн хурдыг сайжруулах харилцан харьцаа бие биенээ ойлголцох төр нөхөрлийг улам нааслуулах бодит мэдээллийг уншигч хэрэглэгчдэд түгээхийн тулд хоёр улсын сэтгүүлчдийн байгууллага хамтарсан тийм одоо вебсайт ажиллуулах вебсайт нэрх тийм цахим сэтгүүл зүүн цахим сайт нэрхийг одоо өгөх аргагүй тийм одоо арга зам бас байж болно. Энэ мэдээллийн ийм шинэ хэрэг ийм мэдээллийн шинэ хэрэгсэл байгуулах юм бол энэ хэрэгтэйчтэй ив зохицуулалтаа соёлтой хуулийн дагуу байх юм тунаасныг би бол зөв зөвтэй хүмүүс үзэж байна. Мэдээллийн төвлөрөл бий болгож түүний эргэн хүлээн авч байгаа мэдээллийн хүчирхэг сүлжээ бөгөөд түүнд хилний ялгаа байхаас биш хил цаа гэж байх юм аа. За энэ нь улс үндэстэн бүрийн сэтгүүлчид нэг талаас сэтгүүл зүүн даяашралд нэгдэх нөгөө талаас үндэсний сэтгүүл зүүн өөрөө сонцлогыг хадгалан хөгжүүлэх явдал бөгөөд чухам энэ зохис харьцааг тогтоох нь өнөөдрийн тулгунтсан асуудал болоод байна. Учир нь дэлхийн сэтгүүл зүүн бол улс үндэстний сэтгүүл зүүн нэгдэл юм аа. Өнгөрсөн зууны 60-аад оны сүүч үеэр 1969 онд Америк нэгдсэн улсад амт бий болсон интернет сүлжээ Монгол улсад 1992 оноос нэвтрүүлсэн бөгөөд 1994 онд интернетэд холбогдож Монголын Datacom компани 1996 онд интернет сүлжээ оруулж ирснээр Монголын интернет сэтгүүл зүүн хөгжлийн суурь тавигдсанаас хойш илүүгээр дэлхийн төвшин хүртлээ Монголд хөгжиж байна. Та бүхэн одоо мэдж байгаа интернет бол одоо маш их хөгжиж хүмүүс одоо бүр одоо хамгийн орчин үеийн тархалттай одоо хамгийн хурдан мэдээ авдаг энэ арга хэлбэрээр одоо мэдээ авдаг. Гэхдээ бид одоо энэ интернетийн маш сайхан хөгжүүлэхийн дагуу бид уламжлалт одоо хэвлэл мэдээллийн хэрэгсэл одоо сонин сэтгэл арааджо телевиз одоо эдгэрийг бас энэ цаашдаа дэмжиж хөгжүүлэх энэ хоёрын харьцаагийн яаж сайхан авч явах энэ хоёрыг яаж уялдуулах энэ талаас нь бас маш их судалгаа хийж энэ талаар ингэж ажиллаж байгаа юм аа. Сэтгүүлчдийн эвэл нэгдсэн эвлэлээс бол бид нарт эмнэлгийн салбарыг одоо төлөөлөж оролцох тийм санал тавьсан. За энэ саналыг өөрөө одоо хүлээж авснаар энэ орсоо миний бий бол 10 гаруй жил сонин сэтгүүлийг алтан чагнуу гэдэг сонин 13 жил онш сэтгүүлийг 15 жил эргэж гаргаж байгаа ийм эрүүл мэндийн ухааны сургуулийн багш хүн байгаамаа. Өөрийн одоо сонирхдог
бичих нийтлэх энэ хобби гэдэг хөтөлбөрөд эндээс салж чадахгүй одоо ахаа салхчихгүй бололтой ийм юм шиг байна. Тэгэхээр энд бол их зэгцтэй их шинэ мэдээллүүдээр баялаг айтайхан цаг их барьсан товч тодорхой хүнд бүртээмжтэй ер нь одоо энэ нэг хэрэгжүүлээд сонист хүлийн хаянд ашиглах болцоотой юм уу гэсэн тийм санаанууд зөндөл гарч ирэл л да. Эдний энэ төр хариуцлага сэтгүүл зүй байна. Тэгээд дээр нь бол энэ одоо захин хэлбэрээр мэдээллийг дамжуулах хурд үнийг хөгжлийг одоо гитлэх гүйцэх тийм боломж бололцоог бас ирэл хайгуул хийсэн. Эднийх бол нэгдэж корпорац байгуулах юм төлөвтэй зүйл ярьж байна. Эннээс бодход бас энэ эмнэлгийн чиглэлээр гарч байгаа одоо сэтгүүл сонингууд бас нэгдэж нийлээд хайтайхан зэгцтэй болгол зүгээр юм уу гэж миний хувьд бодож байна л да. За хоёр улсын хэд мэдээллийн байгууллагын удирдлагууд хамтын ажиллагааны асуудлаар өмнө нь олонтаа уулзаж ярилцаж хамтарсан хурал зөвлөгөөнүүдийг хийж байсан боловч 21-р зууны мэдээллийн чиг хандлагыг тодорхойлж байгаа захин хэвлэлийн талаар тусгайлан зөвлөлдөж байгаагүй гэж байна. Энэ удаагийн форумын гол зорилго нь хэвлэл мэдээллийн мэрэгжлийн байгууллагууд интернетийн орчинд өөрсдийн байр суурийг хэрхэн бэхжүүлэх, өөрсөлтөд хийгээд мэдээллийн үнэн бодит байдлыг хангах талаар харилцан санал солилцож, үр ашигтай хамтран ажиллахад чиглэгдсэн гэдгийг онцолж байна. Тус арга хэмжээ Бугата, Хөхөт, Бээжин, Ухаан хотуудад үргэлжлэн явагдсан бөгөөд бүтэн 7 хоногийн турш үргэлжилсэн аяллаг ийхүү зохион байгууллаа. Монгол хятадын хэвлэл мэдээллийн салбаруудын чуулсан 4-р форум ийх өндөрлөж чуулганд оролцсон 2 орны хэвлэл мэдээллийн салбарынхан өөрсдийн санаа бодлыг ийхүү хуваалцлаа. За уг хэвлэл мэдээллийн 4-р форум Дагцад Ард Улсын Өвөр Монголын Өр төлөсөх орны одоо Бугад хотод бол 9-р сарын 23-ны өдөр эхэлсэн байгаа. За ингээд 9-р сарын 30-ны өдөр гэхэд бол бас энэ одоо 4-р форумд оролцсон. За Монголын төлөөлөгчид бол их орондоо хүрэлцэн ирсэн юм аа. За энэ мэдээллийг та бүхэндээ хүргэлээ. За дорны орноор гэсэн сурвалжлаг нэвтрүүлгийг та бүхэн номинал хийзер хүлээ авч үзэх боломжтой юм аа. Дараагийн мэдээллийг онцолж байна. Түрээслэгчдээс авдаг одоо хуулийн татврын хуулийн төсөөлтөд хийгдэх шаардлагатай байг өнөөдөр түрээслэгч нар нь хэлж байгаа юм. Учир нь манай аймгийн хэмжээнд Эрдэнэ хотод орон сууц олноор худалдаж аваад түрээсийн бизнес эрхлэн татвар төлөхгүйгээр мөнгө олоод сууж байгааг иргэд олон сүүлийн үед оршиж байна гэсэн ийм мэдээлэл байна. За тэгвэл тэднийг энд бизнесийг эрхэлснийх нь төлөө татвар олддог төлдөг болгох нь зүйтэй гэсэн саналыг бол гаргасаар байгаа. Харин манай аймагт түрээслүүлэгчдийн талаарх бодит мэдээлэл бол айл нэг одоо байгуулгад бол байхгүй гэсэн ийм мэдээлэл бас бидэнд ирж байсан. За бид гэсэн мэдээллийг бэлтгэж явах явцд бол татврын алба хариуцдаггүй. Статистикийн хэлцэд бол бас албан ёсны мэдээлэл байдгүй гэсэн. Мөн Орхон аймагт түрээслэгчдийн одоо холбоо гэж байдаггүй. Энэ мэдчлэн одоо яг энэ бизнесийг эрхэлж байгаа хүмүүст одоо тавих хууль хяналтын зохицуултууд, эрх зүйн зохицуултууд бас хэрэгтэй байна гэсэн. Энэ ч үднээсээ бид бас энэ мэдээллийг бэлтгэж үзэгчтэй хүргэсэн байгаа. За ямартай ч одоо түрээслүүлэгчдийг тоолж хууль эрх зүйн одоо хувьд бол зохицуултыг бол эхнээсээ Улаанбаатар хотно хийж эхэлсэн юм байна. За манай Орхон аймагт хизээвэ гэдэг нь бол яг одоогийн байдлаар тодорхойгүй байгаамаа. Ингээд энэ хүн мэдээллийг 7 оныхон таймер үзэгчтэй дахин хөргөж байна. За бид энэ мэдээллийг өнгөрсөн 7 оны 5 гарагт та бүхэндээ бэлтгэж үргэлжсэн юм аа. Энэ ажлыг орон нутгийн цохион байгуулахын тулд нэн тэргуунд үл хөдлөх хөрөнгийг тоолж, татвар төлөгч иргэдийг бүртгэж, тэдэнд гэрчлэгээ тэмдэг олох ажлыг эхлүүлэх хэрэгтэй юм. Ингэснээр олон зүйл эмгэцтэндээ орох боломж бүрдэнэ гэж үзэж байгаа. Хамгийн гол нь асуудлыг хэрхэн яаж зохицуулах вэ гэдэг дээр шийдвэрийг гаргахдаа онцгой анхаарах хэрэгтэй. Дээр нь жишээ болтол нь хийж хэрэгжүүлэх нь чухал болоод байгаа юм аа. Хамгийн гол нь үл хөдлөх эд хөрөнгийн болон татвар төлөгч иргэний мэдээллийн нэгдсэн санг бий болоход далд эдийн засгата тэнцэх нь татврын ногдуулалт төлөлтийг сайжруулах, орон нутгийн төсвийн орлогын их үүсрийг нэмэгдүүлэх зэрэг олон давуу талыг шингээж байгаа. Харин өнөөдрийн байдлаар манай аймагт дорвитойхан хийгдсэн ажлууд тутмаг хивээр үргэлжилж байна. Хэрвээ тус тоолыг орон нутагт хийж, цэгцэнд нь оруулах чадвал хотын татврын бүрдүүлтийг өөрчлөх боломж бас бүрдэж байгааг албаны хүн хэлж байна. Учир нь нийслэл Улаанбаатар хот гэхдээ нийт татврын 94% нь орлогын албан татраас бүрддэг бөгөөд үл хөдлөх хөрөнгийн албан татвар нь ердөө 2% эзэлдэг байна. Дэлхийн хандлагаас энэ нь тис өөр хэлбэртэй байгаа гэдэг бас хэлж шүүмжилж байгаа юм. За гэхдээ энэ байдал орон нутгад бас л өөрөөр хэрэгжиж эхэллээ. Хамгийн гол нь орон нутгаас татвар бүрдүүлэлтэнд нь өөрчлөлт хийх зайлшгүй шаардлага тулгарч байгаа гэдэгтэй албаныхан санал нэгдэж байгаа маа. Хамгийн гол нь үл хөдлөх хөрөнгөлтгүй ер нь татвар ногдуулалтын систем өөрчлөлт хийх шаардлагатай байгаа гэдгийг хэлж байна. Тэгэхээр хуулиараа бол одоо орон нутаг 0.6-аас 1%
хөдөлгөх хөрөнгөний татвар ногдуулдаг. Тэр нь болохоор иргэдийн төлөөлөгчд ирэх мэдлээд. Тэгэхээр манад бол одоо гол хүндрэлтэй асуудлууд нь томоохон татвар төлөгчд үйл ажиллагаа явуулж байгаа салбар компани. Тэгэхээр салбар компаниуд нь хуулиараа одоо салбарын асуудал учраас хэрэв хууль дээрсдээ оруулахгүй бол бид энэ дээр зарцуулаад салбар компани ямар нэгэн шаардлага тавьж явах хэрэгцээ үүсэл баг. Тэгэхээр энэ бол бид юу авч яах вэ гэхэлээр чи яг орон нутгад юу авч яах вэ гэхэлээр чи үл хөдлөнгийн татвар газрын төлбөр авч байгаа. Гэхдээ үл хөдлөнгийн татвар нь өөрө үнэмшилтэй байх нь бас тийм биш. Тэгээ энэ талар бол хуульд бол янз бүрийн асуудал байгаа учраас өнөөдөр Улаанбаатар хотод бүх үл хөдлөнгийн татвар нь одоо үл хөдлөнгийн тооллого явуудж байгаа шүү дээ. Энэ тооллогоноос бас хараад биднес ямархуу чиглэлээр болоод энэ татвар ногдуулдгийг ямархуу орон нутгад ямар зарцуулалт хийдэг байдлыг одоо утгахгүй гарч ирэх байна. Эний үр дүнгээс болоод биднес саналаа боловсруулж аймаг орон нутгийн захиргаанд өгөх ийм үйлдэлтэй байна. Тэгэхээр өнөөдөр энэ одоо төрөлсийн төлбөртэй холбогдлолтой асуудал болохоор хувийн байгууллагуудын өөрийнх нь тийм үү? Та асуудлыг хүрээнд шийдэгдэх асуудал тийм үү? Гэхдээ орон нутгаас шууд ингээд хүчээр хувийн байгууллагууд тэд төлөө хэмжээ нь тэд байна гэх нөхцөл нь хэр хэцүү. А гэхдээ бодлогынхаа хувьд бол орон нутгийн захиргаа бол ямар их мэдлийнхээ хувьд бол тодорхой шийдвэр гаргаж болно. А тэр зохицуултыг хийж өгөх юм бол мэдээж судалгаа, шинжилгээ одоо бас Улаанбаатар хотод болж байгаа тэр үл хөдлөнгийн энэ тоолгоноос бас харах зүйлүүд байна. Тийм тоо баримт судалгаа манай амт байдгүй гэж хэлж ойлгосноо. Гүү ер нь бол мэдээж үл хөдлөнгөд тамрагдчих болсуудын судалгаа байга л да. Үл хөдлөнгөд зөв яг уу бүрэн хэмжээнд яг 100 хамрагдаж чинь юм бол бас асуудал төрч тий. Энийг сайжруулах. Нөгөө талаар үл хөдлөнгийн хэмжээ ногдуулалтынхаа хувьд нь бол тийм үү? Яг тодорхой хэмжээний барьж ийнүхэл бас асуудал хуулийнх нь хүрээнд нь. За энэ бол орон нутгийн хэмжээний шийдэгдэх асуудал байж байгаа. За дэлхийн хотуудын татварын ихэнх хувь нь үл хөдлөх хөрөнгөний төрөөсөө орлогоос бүрддэг бол харин манай улсад эсэргээрээ цалин хүн амын орлогоос татвар нь бүрдэж байгаа маа. Учир нь орон сууц түрээслүүлж ашиг олж бизнес хийж байгаа иргэдэд хариуцлагын тогтолцоо дутагдаж түрээсийн дарамтнаар ажиллаж байгаа иргэдийн амжиргаа дээшлэхгүй байгаа нь аймаг орон нутгийн бодлого шийдвэртэй ч бас холбоотой гэж хэлж болохоор байгаа. Мөнгө угаах далд бизнес цэцгэлэн хөгжиж байгаа манай аймагт иргэдийн өмнө өдөр тутмын дарамт олж хувраад байгаа. Нэг зүйл нь түрээсийн үйлчлэгээ гэж хэлж болно. За хамгийн гол нь салбар нийт баталлаа өргөжинд хийж байгаа ч хууль эрх зүйн зохицуулт дутагдсан энэ асуудалд аймаг орон нутгийн зүгээс тэр дундаа аймаг иргэдийн төлөөлөгчдийн хуулаас 70-аас та шийдвэр гарна гэдэгт иргэд нь итгэлтэй байгаамаа. Хамгийн гол нь түрээслүүлэгчдийг тоолж хууль эрх зүйн зохицуултыг хийх шаардлага бидний өмнө тулгарч байна. За дараагийн онцлогч байгаа мэдээлэл бол өнгөрсөн 7 өнөخت болж өнгөрсөн төрийн албаны мэрэгжлийн шалгалттай холбоотой мэдээллийг бэлтгэлээ. За нутгийн захиргааны байгууллагын төрийн жинхэнэ албан тушаалын сул орон тоон дээр иргэдээс өрсөлдүүлэн шалгалтыг авч за нөхөх зорилгоор төрийн албаны зөвлөлийн мэрэгжлийн шалгалтыг жил бүр зохион байгуулдаг. Тэгвэл энэ удаагийн шалгалтаар аймгийн хөдөлмөрийн хэлтэс 14 эрүүл мэндийн газар 4 мэрэгжлийн хэлтийн газар 4 гэсэн нийтдээ одоо 27 ажлын байрн дээр 148 хүн өрсөлдөхөр бол шалгалтыг өгсөн. За харамсалтай нь одоо эхний шалгалт болох хууль эрх зүйн мэдлэгийн шалгалтын дээр нийт одоо шалгуулагчдаас 130 гаруй хүн шалгалтандаа бүдэрсэн ийм харамсалтай үйл явдал бол болж өнгөрсөн. За гэхдээ энэ удаагийн одоо бас олноороо энэ хүмүүс одоо бас шалгалтандаа бүдэрсэн энэ зүйлэг бол 7-р сард шинжлэгдэн одоо гарч ирсэн энэ шин журамтай одоо шалгалтын шин журамтай холбоотой гэдэг бол бас тайлбарлаж байгаа. За гэхдээ шалгалтанд орж байгаа хүмүүсийн одоо эрх зүйн мэдлэг бас тааруухан байна уу гэсэн ийм зүйлийчсэн бас энэ шалгалтаас олж харсан гэд энэ шалгалтыг тойрсон алан асуудууд бас үргэлжилсээр байгаа лээ. Ингээд энэ хүн мэдээллийг 7 өдрийн тойм хөтөлбөр маань үзэж та бүхэнд хүргэж байна. За бид энэ мэдээллийн хөтөлбөрийг өнгөрсөн өнөخت оргил цагийнхаа бүр гаргийн хөтөлбөрөөр та бүхэнд хүргэсэн билээ.
Уг шалгалтанд оролцогчдын ихэнх хувь нь сорилын буюу түүх айконы шалгалтанда олноор бүдэрсэн байна. За хамгийн гол нь бүдрэх болсон учир шалтгаан нь энэ оны 7 сард батлагдсан шин журамтай холбоотой гинэ. Төрийн албаны шалгалтыг авахдаа өмнө нь тестийн намнаас тестийн хэлбрээр шалгалтыг явуулдаг байсан. Тэгвэл энэ хуучин тогтолцоог халах түүнд байсан олон урчид төтөлтэй зөвлөдүүдийг засч залруулах үүднээс ийхүү шин журмыг гаргасан. Харин шин журмын талаарх ойлголт тааруу байсан шалгуулагчид сорилын шалгалтанд олноор онч нэг осондоо өөрсдийн мэдлэгийн хүрээгээ шалгуулаад авлаа. Шалгалтанд унсан иргэдийн дунд аймгийн хөдөлмөрийн хэлтсийн 14 ажилтан зохиж явсан нь олонний анхаарлыг бас татсан. Харин тэд шалгалтанд унсан буруугаа шин журмлууд тоож дахид шалгалт өгөх эрхээдлэн дараагийн шалгалтандаа бэлтэхээр зэхиж байгаа сургалтай. Эндээс харуул төрийн албанд шургалсан гэх иргэдийн ихэнх хувь нь наад захын хууль эрх зүйн мэдлэг дутуу болног байдаг нь энэ мэдшээс харж болохоор байна. Шалгалтын шин журмын талаар олон том өөр үүсгэн гэсэн санал гомдлуудыг өнөөдөр төвшүүлж байгаа ч хамгийн гол нь олноор бүдэрсэн гэх үг шалгалтын ачаар диплом өвтөлсөн мэдлэг муутад боловсон хүчнүүдийг ил гаргаж толгоогоо цэнгэлэх хэрэгтэйг тэдэнд санаулсан үйл явдал боллоо хэмээн үзэх бас нэг тал үнцэг байгаамаа. Тэгвэл нөгөө талдаа шалгуулагчдад мэдээллийг үнэн зөв өгөөгүй юу гэсэн асуултыг ч гэсэн тавьж байгаа. Харин бид энэ дээр төрийн захиргааны удирдлагын хэлтсийн хүний нөөцийн мэрэгчлэгтэнгээс асууж тодруулсан. Тэдний хэлж байгаагаар бол шалгуулагчдад шин журмын талаарх мэдээллийг олон удаа давтамжтайгаар өгсөн гэдгээ хэлж байгаа маа. Ер нь манайх хуучин энэ журам үүсэлтэд ер нь нэлээд олон жил болчихсон. Тийм 5-6 жил очихсан журам байгаа. За энэ журмаар бол ерөөсөө ерөнхий мэдлэгийн төвшин тогтоох шалгалт хийж байсан. Тэр төвшин тогтоох шалгалт маань бол бэлэн бэлдсэн номтой тэр номныхаа дагуу явагддаг байсан. А энэ удаагийн юунд бол 7 сарын 1-ээс эхлээд журам өргөцсөн гэж би дээр хэлсэн тийм ээ. Энэ журмынхаа дагуу явагдсан. Юу гэхээр ерөнхий одоо хууль эрх зүйн мэдлэгээс гадна Монголын түүхийн тухай мэдлэг, IQ тэр хүний одоо өрсөлж байгаа иргэний IQ-г шалгасан ийм тестүүд их хөшлөн бас орж ирсэн байгаа. А хоёр дахь удаа төвшин тогтоох шалгалт үе одоо Монгол бичгийн болон одоо албан хэрэг хөтөлтийн юу ур чадварын төвшин тогтоох шалгалт байгаа. Энэ дээр бол Монгол бичгийн дүрм, найруулга зүү, тэгээ албан хэрэг хөтөлтийн ур чадвартай холбоотой тийм шалгалтууд бас орж ирснээрээ бас онцлог байгаа. Тэгээ яг хөө энэ юунаас ингээд харж яхад манай одоо мэрэгчлийн шалгалт өгөх гэж байгаа иргэд юунд анхаарах хэвээр байвал ганцхан тэр тест номыг харахгүй юм байна. Өшөө би Монголынхаа түүхийг судлах хэвээр байна. Монгол хэл бичгийнхаа дүрмийг дахиад нэг харах ёстой болчихжээ тийм ээ. Аа тэгээд ер нь албан хэрэг хөтөлтийнхаа юм дээр бас эргээд нэлээ харж ямар засгийн газраас батлсан ямар заавар журам байдгийг, ямар хууль дүрэм байдгийг тэрнийг бас эргээд харахаар болчихжээ. Энэ бол яа харахгүй л одоо амьдралаас урган гачирж байгаа одоо юу гэх юм шалгуур гэх юм уу тийм байна. Одоо төрийн албанд орсон улсууд Монгол улсынхаа түүхийг мэддэггүй тийм ээ. Аа Монгол хэл бичгийнхаа одоо дүрмийг одоо мэддэггүй маш их алдаатай бичдэг. Тамийн одоо нэг жишээ яг тамгийн газарт ажилд орё гэж бичээд очж иж байгаа хүн тамгийн гэдэг дээр им үгийг залгаад тамгийн гэд урт тэгшгэр юу им үгийгээр им үгийн оо юугаар бичээд ороод ирж штэ тий. Тэгэхээр энэ ийм бай маргүй байх гэдгийг ерөнхийдөө дээд доо төвшөндөө бас анхаарсан юм байна. Ингээд төвшин юу мэдлийн төвшин дотоох юу тесттэй шалгалтантай өөрчлөлт шалгалтынхаа журамд өөрчлөлт орсон байна. Энэ удаагийн шалгалтанд оролцсон 148 хүн 27 ажлын байрнд өрсөлдсөн ба харин хотын захирчийн албаны дулаан болон сантехникийн инженер, эрүүл мэндийн газрын нөхөн үрчхэн болон нэран тусам жүжиглэх хариуцсан ажилтан гэсэн хоёр орон тоон дээр нэг ч хүн бүртгүүлээгүй учраас шалгалтанд ороогүй. Төрийн албаны шалгалтын 4 удаагийн шалгалтаар нийтдээ 12 хүн тэнцсэн. Үлдсэн 15 ажлын байрнд дахин шалгалт явагдах эсэх нь одоогоор тодорхойгүй байгаа. Юутай төрийн албанд орохоор бүртгүүлэн шалгуулсан залуу болсон өвчнүүдийн мэдлийг сорьсон энэ шин журам орон нутгуудад мөн явагдаж эхэлсэн. Ихэнх аймагуудад шалгуулагчдын 95 орчим хувь нь буюу бүгдэр ашхуй унсан гэх мэдээлэлч бас байгаа. Хамгийн олон хүн тэнцсэн гэх манай аймаг тэнцсэн иргэдийнхээ тоогоор улсдаа дээгүрт тавьж байгаа гэсэн. Эндээс харуул нэгэн чинээр бий болж байгаа болсон өвчнүүдийн мэдлэг боловсрол ямар шуугин түвшинд бэлтгэгдэж байгааг бид харж болохоор байна. Ангал андуулж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. 7 оногийн том мэдээлэл хөтөлбөр өнгөрсөн оногийнхоо онцлог мэдээллүүдийг хүргэсээр байна. За орон нутгийн төрөнсөн мэдээллүүдээс та бүхэнд багцлан өргөж байгаа хүлээ. Эх орны гişig буюу Эрдэнэс 5-7 хувьцаа хайцсан бай гэсэн асуулт өнөөдөр гарч байна. Хөшиг хуваа хүртэж чадаагүй хацуулсан иргэдийн өмнө Монгол Улсын засгийн газар хийгээд улсын хурал за цаашид ямар шуухан арга хэмжээ авч ажиллах бол гэсэн асуултыг өнөөдөр хүртэл иргэд тавьсаар байгаа. За
Яг одоогөр бол 2013 он гарсаар эх орны хишиг хувь эрдэнэс 5-7 хувьцаатай холбоотой асуудлууд намж юм болж за нэг ёсондоо бас одоо мартагнагдаж байна гэсэн юм иргэдийн сон шүмжлэл гарсаар байгаа. За тэгвэл бид энэ удаад бид эх орны хишиг хувь хинээс нь хихвэ гэсэн асуултын дор мэдээллийг бэлтгэсэн. За албаны хүмүүсийн ярьж байгаагаар бол 2014 онд эх орны хишиг эрдэнэс 5-7 хувьцаатай холбоотой хуулийн одоо хүний үйлчил сангийн одоо шинжилсэн юм хуулийн одоо хувьбар бол гарч ирэх нэ гэсэн юм альбиасны мэдээллийг бас бидэнд өгсөн. За ингээд энэ мэдээллийг үзвчтээс сэхэн хүргэж байна. За бид энэ мэдээллийг өнгөрсөн оны баасан гарс та бүхэндээ бэлтгүүлсэн мэлээ. Улсын хурлын 2008 оны сонгуулиар хоёр намын амлсан эх орны хишиг эрдний хувь нэртэй нийтдээ 2.5 сая төгрөгийн амлалт өнөөдөр молиголж маргаашийн хувьцаа нэрээр иргэдийг хуурсан байх вэ гэсэн имзэглэл өнөөдөр ард түмний дунд үүсэж байна. Учир нь эх орны хишиг эрдний хувийг эрдэнэс 5-7 компаний хувьцаа хэлбэртэй хувиргаад ерөнхий нэг тал нь энэ нөгөө тал нь бас энэ байна гэдгтээ адил зүйл болгон хувирглаа хэмээн иргэд өнөөдөр гомдолж байгаа юм аа. Эрдэнэ хишиг авч амжсан уу? Ок. Тэгэхээр одоо энэ хувьцаа хэлбэрээр бэлэн мөнгөөр гэсэн юм сонголт байгаа шүү дээ. Өөрөө чи юувд ямар сонголт вэ? Бэлэн мөнгөөр нь л. Яагаад? Яг давитан болохоор тэгээд ер нь мөнгөний хэрэг гарна шүү дээ. Өвдөхгүй юу ч аав шүү дээ. Одоо ингээд алгаж ихлэвэл бэлнээр авах зорилготой нь. Мөнгө л авчвал хэрэгтэй л гэж. Хувьцаа ашигтай биш үү? Өвдөхгүй хувьцааны одоо ашиг нь авах гэж баг өгшрөөд өгчихгүй л үү? Бэлэн мөнгөөр авсан. Аадгүй яах вэ? Чинь ихэнх гişиг юм чинь бэлэн мөнгөөр л авсан шүү дээ. Хизээ наснаг зэрэг үлээ. Яг хүлээс уух уу? 20,000-ыг бол бэлнээр авсан. 21-ыг. Тэрнээсээ шовцоо мөвцөөр бол аваагүй шүү дээ. Хувцаар хаана яваа мэдэхгүй шүү дээ. Данс маасанд орсон юм уу үгүй юм уу? Сураг байхгүй шүү дээ. Ахмадууд сая төвөрөө авсан. Бид нэр бие бие бол аваагүй шүү дээ. Бэлнээр л бол дээр үлдэхгүй дээ. Гэж бодчих шүү дээ, тэ. Хувцаалбраар авалт. Хувцаалбраар авалт. Ер нь бол бэлнээр л авсан дээ шүү дээ. Хүмүүс амьдралаараа ойр шүү дээ. Бэлнээр авах хэрэгтэй шүү дээ. Тэ. Хувьцааны талаар сайдвалт байхгүй байна л даа. За, улс эх орны их баригчид эх орны хишиг эрдний хувийг амласан нөхдүүд сонгуулийн амлалтаа хизээ ихс олгож иргэдийн гар дээр аваачих нь өнөөдөр тодорхойгүй. 2012 оны сонгуулиор эх орны хишиг хувийг хоёр хэлбэр авч олно хэмээн иргэдээс саналыг нь авч юу юугүй өгчүн хэмээн амлаж байсан ч өнөөх том амлалт нь хачир дээрээ замхран алга болчихлоо гэсэн иргэдийн гомдол тасрахгүй байгаа маа. За, 2012 онд явуулсан санал асуулгын үеэр иргэдийн ихэнх хувийн хишиг хувиа бэлэн мөнгө хэлбэр авъя гэсэн саналыг өгчөөсөн. Орхон аймгийн хувьд хэд уг судалгаанд 56,000 иргэн хамрагдаж сонголтоо хийсэн байдаг юм байна. Орхон аймгийн хэмжээнд нийт 56,000 иргэн болвол бэлэн мөнгө хэлбэрээр болон хувьцаа хэлбэрээр өсөлтөө харгасан. Үүнээс болохоор хувьцаа хэлбэрээр болохоор нийт 21,050 иргэн болвол өсөлт гаргасан. Үлдсэн 34,000 иргэн нь болохоор бэлэн мөнгө хэлбэрээр багуудад болов өсөлт гаргаж өгсөн байгаа маа. 12 оны 6 сараас хойш 21 авч чадаагүй байгаа иргэд бол ер нь Орхон аймгийн хэмжээнд бол одоо аваад дуусч байгаа. Одоо ямар иргэд үлдсэн гэхээр Хуурхай ангид хоригдчихж байгаа. Иргэд одоо сулагдаад манай хилцдээр хурж ирж ин аваагүй мөнгөд бол нөх төлн авахын үйл ажиллагаа бол одоо хийгдэж явж байгаа. Он тус энэ үйл ажиллагаа бол хийгдэнэ. Одоо энэ нөхөний хүний сангийн хууль 14 онд шинэчлэн найруулга улсын хурлын хэмжээнд шинэчлэн найруулгад хууль нь одоо бүр нарийн бүр тодорхой болно. Тэгээ 14 оноос бол одоо энэ эх орны хишиг авах байгаа энэ бэлэн мөнгө хэлбэр болон хувьцаа хэлбэрийн өсөлт гаргасан иргэдийн асуудал бол ер нь бол тодорхой болох гэж бодчих. За, эх орны хишиг хувь буюу 21,000 төгрөгийг өнөөдөр хүртэл авч амжаагүй иргэдийн бүртгэлийг гаргаж дууссан гэх мэдээлэл бас байна. За, Монгол Улсын хэмжээнд хишиг хувь авч чадаагүй иргэд цөөхөн үлдсэн бөгөөд ихэнх хувийг нь ял эдэлж байгаа иргэд, мөн түншлэн гадаадад олон жил суурьсан иргэд эзэлж байгаа гинэ. Эдгээр иргэдэд 21,000 төгрөгийг нөхөн олохоор болсон. Харин бэлэн мөнгө хэлбэр авах хүсэлтэд ирсэн иргэдийн хишиг хувь хизээ олгох, хишиг хувь хувьцаа хэлбэрлүү шилжүүлсэн иргэдийн гар дээр ашиг нь хизээ олгодох нь эцсийн байдлаар шийдвэрлэгдэх чадаагүй асуудал хийвэр үргэлж жилж байна. Албаны хүмүүсийн ярьж байгаагаар бол Монгол Улсын Засгийн газар эх хонд буюу 2014 онд хүний үйлчил сангийн хуулийг шинжлэн баталж хуулийн шинэ хувилбарыг гаргаж хэрэгжүүлж байгаа гэнтэнэ. Уг хууль хизээ амьдрал дээр биелэл олж эх орны хишгээ хизээ бид гар дээр авах нь ийхүү эргэлзээтэй. Өндөр настай олон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд энэ асуудал сонгуулийн ачаар нааш тааш шийдэгдэж чадсан. Мөн дээр нь тухайн жилүүдэд ихтэй зургуул суралцж байсан оюутнууд эх орны хишгийн үр шимээ
авч чадсан мөн сайшаалтай. Харин бэлэн мөнгө хэлбэр хэшиг хува авах хүсэлтэй иргэдийн сөхөрсөн хүлээлтийг эрх хонд засгийн газар эцэлсэн шийдэн гэдэг итгэн хүлээхээс өөр арга зам ард түмэнд үлдсэнгүй. Баярлалаа үзвчтэй. Дараагийн мэдээлэл Ургачин соёлын ордны өмнө байрладаг хүндэт самбар хотын өнгө үзэмжинд ерөн сөргөөр нөлөөлж байна. За бид хотынхоо энэ төв талбайд байрласан хүндэт самбараа ерөн хэрхэх вэ гэсэн асуултыг иргэд тавьж бас баггүй бас шүүмжлэгийг хэлж байсан. За иргэдийн шүүмжлэлийн дагуу бид бас энэ хүндэт самбараа яах гэж байна гэсэн асуултыг тавьж албаны хүмүүстэй холбогдох хүмүүстээс уулзаж мэдээллийг тодрууллаа. За Ургачин соёлын ордны өмнөх талбайд байрладаг хүндэт самбарыг одоо цаашид ямар арга замаар ашиглах гэж байна гэсэн энэ асуултыг Ургачин соёлын ордны орлогч захирал бидэнд өгсөн юм аа. Энэ мэдээллийг одоо үзвчтэй хүргэе. Хуучин Эрдэнэ тахтын хүндэт самбар гэж байсан. За энийг бол 2011 онд аймгийн захиргаанаас бол Эрдэнэ үйлдвэрлэх ясаарлал хариуцлага компани хөрөнгөнд өнцгөр хөрөнгөнд хөрөнгөс хөрөнгөнд шилжүүлж өгсөн байт юм лээ. За миний бие ажил авснаас хойш бол энэ самбарыг бас нэг өнгө үзэмжийн өвд татгээд нэлээ оролцсон. Тэгээд яг хоо арай зург мөрг хөргийн яхад цагийн ажиллуул гэсэн энэ бол цаг бол ажиллахын үед бол ажиллах боломжтой. Гэхдээ энэ бол цаг хугацааны үед өнгөрцөн тодорхой нэг шингэнтэй байдаг гэж хэлээд байт юм лээ. Тэгээд эрийг бол тэгээд ч угаасаа цагных нь өөрийн суур эднэр хэсэг бол хагаарцсан нүүр нь бол засах боломжгүй ингээл болцоо учраас ажиллахгүй байна. Ер нь бол цаашдаа энэ самбарыг бол өгн байршлын өөрчлөлт өөр газар байрлуулад тэгээд бидний энэ самбарын энэ харагдц тэ энэ соёлын ордон хотын өнгө үзэмжийг сайжруулах үүднээс бол буулгаад тэгээд энэ ханд нь бол лед хэлгэц тавь гэж энэ өгн 35 жилийн хүрээнд төлөвлөсөн. Тэгээд энэ жил одоо үйлдэл буюу компаниуд бол хөрөнгө санхүүгийн мөнгөтэй холбоотой бол энэ ажил бол өнөөдөр энэ байдлаар бол хийгдэг байна. А яг бол захирлуудын зөвшөөрөл аваад хотын захирагчийн албатай яриад бид нэр энэ самбараа бол буулгаад бас хотынхаа өнгө үзэмжийг сайжруулъя гэдэг утгаас бол яриа тохирцсон. Тэгээд хөрөнгө санхүүгийн боломжоос хамаарал энэ жил энэ ажил хийгдсэн гэе. Долооногийн тай мэдээллийн хөтөлбөр өнгөрсөн онд болж өнгөрсөн зарим мэдээллийг цөөн үгээр илэрхийлж байна. Хуранго мэдээлэлд анхаарлаа хандуулна. Өнгөрсөн онд болж өнгөрсөн зарим үйл явдлын мэдээллийг цөөн үгээр хүргэж байна. Орхан аймгийн цагдаа газар болон прокурорын газар хамтран өнгөрсөн хоногт гинтергээс урдчсан сэргээлэх уулзалт сургалтыг Монгол Улсын эсрэг сургуулийн оюутнуудын дунд зохион байгууллаа. Тус уулзалтын зорилго нь оюутан сурагчдыг гинтергийн зөрчлөөс урдчсан сэргээлэх, сургуулийн захиргаа, хууль сайдын байгууллагатай уялдаа холбоотой ажиллахад оршиж байгаа гэдгийг онцлсан юм а. Жил бүрийн 10 дугаар сарын 1-ний 7 хоногийг нийт яхуу үйлчлэгээний баярын өдөр болгон тэмдэглэж ирсэн. Энэ жилийн хувьд Монгол улсад нийт яхуу үйлчлэгээ үүсч үүсгэсний 82 жилийн ой тохиож байна. Мөн Эрдэнэ хотод өсчин гоц салчдын албаа үүсгэн байгуулагдсны 17 жилийн ой баярыг өнгөрсөн оногт Орхон аймгийн өсчин гоц салчдын холбоо тэмдэглэл өнгөрүүллээ. Монгол улсад телевиз урлаг үүсч үүсгэсний 46 жил ой. Төлөлт уран бүтээлийн амжилт үүсгэн байгуулагдсны 9 жил ой тохиолдолон амжилтын нэрмжит спортын тэмцээнийг өнгөрсөн оногт хил мэдээллийн байгууллагуудын тэмцээний дунд зохион явууллаа. Эйхүү гар бөмбөгийн тэмцээнд 6 баг тамирчид оролцсноос Дэв Арав телевизийн хамт олон багаараа тэргүүлж 1-р байрын эзэд боллоо. Эрдэнэ дулдрээс уламж толгон зохион байгуулдаг спортын томоохон наадам болох төрслөөр тэмцээ өнгөрөгч амралтын өдрүүдэд сэлэн амралтын базнаа амжилттай зохион байгуулагдаж өнгөрлөө. Энэ жилийн төрслөөр тэмцээнд нийтдээ 27 цэхилцэн 210 гаруй баг тамирчид хурд хүчээсөөрч шилдэгүүдэд тодруллаа. Жил бүрийн 10 дугаар сарын эхний өдрүүдэд намрын ногоон өдрүүд үзэсгэлэн худалдаа Орхон аймагт зохион байгуулагддаг лээ. Тэгвэл энэ жил 11-р жилдээ нээлттэй хийсэн намрын ногоон өдрүүд үзэсгэлэн ярмаг найрамдал талбай дээр нээлттэй хийж 3 өдрийн турш эрдэмтчүүдэд шинэ ногооны дэжиг өргөн байлаа. Орхон аймгийн ухааны хэмжээнд хийсэн судалгааг үндэслэн хуулинд зааснаар архиструулах хундаагаар үйлчлэх цэгийг 211 байх ёстой гэж заасан байна. Гэтэл өнөөдрийн байдлаар манай аймагт архиструулах хундаагаар үйлчлэх аж ахуй нэгж байгуулгын тоо 452-т хүрсэн байна.
Өнгөрсөн оны онцлог мэдээллүүдтэй хамт исэн танд баярлалаа. За үргэлжлүүлэн та бүхэндээ шинэ мэдээллийг хүргэдэг бизнес мэдээгээ сонирдуулж байна. Эхнийхэн мэдээллийг бид танил гаргасны дэлгүүрээс бэлтгэлээ. Танилт Apple Group-ийн шинээр худалдаанд гаргасан iPhone 5s, iPhone 5c гэсэн загварын утаснууд хүрэлцэн ирсэн байна. Өнгөний өргөн шийдлийг бүрдүүлж чадсан эдгээр шинэ загварын утаснуудыг танилцахыг хүсвэл та бүхэн танилыг зориочроо. За, гар утас гэдэг нь нийтийн харилцааны хамгийн үнэтэй туслагч байдаг. Дэлхийд даяар дарсан хамгийн өргөн хэрэглээнд гар утсыг оруулсан байдаг. Гар утасны хэрэглээ нийгмийн харилцаанд хамгийн ихээр нөлөөлдөг болохыг олон улсын судлаачид мөн тогтоосон. Тиймээс хүмүүс амин чухал хэрэглээ авсан гар утсыг бүрдүүлгч компаниуд нь шийшилээ дарсан хувьслуудыг хийсэр байгаа хэлээ. Энэ удаад танилийнхан хэрэглэгчтэй Apple Group-ийн iPhone 5s, iPhone 5c смартфонуудыг танилцуулж байна. Зах зээл дөнгөж Австрали, Америк нэгдүс, Их Британь, Герман, Канад, Хятад, Франц, Япон зэрэг 11 орнд л зөвхөн нээлттэй гэж хэрэглэгчдэд хүрч ирсэн уг загварыг танилийнхан Эрдэнэ дотны хэрэглэгчтэй анхлан цоош нэр нүргэн барьж байна. За, Apple Group-ийн гаргасан iPhone 5s нь илүү хүчтэй процессор, камертай. Дээр нь хурууны ихэ тодорхойлогчтойгоор ихээхэн онцлог. iPhone 5s-ийн загварны илүү нэмгэн зөөлөн мэдрэмж өгөхөөс гадна өнгөний тод чиглэлийг харуулж байгаагаараа бусдаас ялгарах хамгийн том давуу талтай гэж хэлж болох юм а. Оригинал загвараар хэдийнэ хэрэглэгчдийг байлдан дагуулж чадсан Apple Group-ийн iPhone 5s нь та бүхэнд цоошин мэдрэмжүүдийг өгөх болно. Хэрвээ та бүхэн iPhone 5s-ийн шинэ хэрэглэгч болохыг хүсвэл танилыг зориочроо. Дээр нь Samsung компани үйлдвэрлэн гаргасан Samsung Mega загварыг танилийнхаа онцлж байгаа. Уг утас нь хоёр симээр ажиллах боломжтой. Бусад загвараас ялгарах давуу тал нь том дэлгэцтэй хөнгөн зөөлөн загвар гэдгээрээ ихээхэн онцлого. Galaxy-ийн S3, S2, S4 гээд S Mini гээд олон загваруудыг та танилаас худалдан авах боломжтойгоор ихээхэн онцлого. Танил та бүхэнд шинэ мэдрэмжүүдийг ямагт хүргэж ирсэн. Энэ удаад ч гэсэн цоошин мэдрэмж, цоошин сонголтыг өргөн барьж байна. Дээр нь та бүхэн гар усны тэн ганган кэнсер болох эд шидтэй төрөл төрлийн аксессуарыг худалдаалж байгаагаараа онцлог. Хамгийн гол нь аксессуарын шинэ загваруудаас ирсэн байна. Гар утсыг гинтэж бүтгэж хамгаалагдсан гэрнүүдийг сонлолгоод байгаа. Гар утсанд ер нь хэрэгцээтэй бүхэл сонголтыг нэг дороос та танилаас хийгээд гарах боломжтой юм а. Чанарыг эрхэмлдэг оригинал гар утснуудыг та танилаас хүн сонгох боломжтой шүү. Samsung-ийн үнэн хэрэглэгчдийн заавал танилцах шинэ загваруудыг тогтмол хүргэх үүргээ сайн биелүүлж дөнгөж нэр мэдсэн загвар бүхнийг та танилаас худалдан авах боломжтой. Танил Nokia брендийн аль бизнесийн борлуулагчаар ажилладаг. Тэр ч үднээсээ Nokia брендийн олон олон сонголттой гар утснуудыг та бүхэнд санал болгож байгаа лээ. Та бүхэн танилд ирсэн шинэхэн утснуудаа танилцахыг хүсвэл танилыг зориочроо. Дараагийн шинэхэн мэдээллээ бид PC Mall сүлжээ хөтөлбөрөөс бэлтгэн та бүхэнд хүрч байна. PC Mall-ийн Эрдэнэтдэх салбарт шинэ худалдаанууд эхэлсэн байна. Эрдэнэтийн хэрэглэгчтэй зориулан ямархан одоо бас урамшуултай худалдааг эхлүүлсэнийг та бүхэн дараагийн мэдээллээс хүлээ аваарай. Эрхэм та цахилгаан бараа болон бугын цаг авахар сонирхож байна уу? Тэгвэл танд 100 гаруй жилийн түүхтэй Японы алдарт Orient Casio брендийн өнгө загвар өрмөц дизайн давтагдшгүй чанараараа гайхагдсан өөрийн ажил мэргэжил нас намдаа тохируулан сонгох боломжтой бүх төрлийн бугын болон ханийн цаг мөн төрөл бүрийн цахилгаан барааг үнийн дүнгээс хамаарсан бэлэгтэйгээр худалдан авах боломжийг PC Mall сүлжээ хэлбэр олгож байна. Хэрэглэгч та бүхэн хайртай хүүхдүүд, найз нөхөд, дотны хүндээ барих хамгийн сайхан хурмын бэлгээ худалдан аваад давхар бэлэг авах боломжийг Эрдэнэт хотод байрлах PC Mall сүлжээ дэлгүүр танд олгож байна. Манай хаяг хүрэн булаг баг урт цагаан PC Mall сүлжээ дэлгүүр. Харилцах утас 735948. Өнгөрсөн оны онцлог мэдээллүүдийг таамаллаа. Тайм хөтөлбөртэй хамт байсан танд баярлалаа. Амралтын өдрүүдэд ай тухтай сайхан өнгөрөх болтугай. Үзэгч та бүхэн оргил цаг мэдээллийн шинэ 7 оны эхний мэдээллийг даваа гарагийн 18 цагаас хүлээ авч үзээрэй. Ингээд хөтөлбөрийн төгсгөлд үзэгч та бүхэндээ ойрын өдрүүдийн цагаан мэдээллийг хүргэж байна. Агаар андуурч бидэнтэй хамт байсан танд баярлалаа. Баярлалаа.